нэгт Монголынханд үсэ наран ээж өдөр шөнө тэнцдэг бэлэгт сайн өдөр улсын хурлын хүндэт нэмдэр дээрээс нийт Монголын ард түмэндээ Наврын баярын мэндийг төвшүүлээ. Наврын буюу хаврын баяр нь өвлийг өнтэй давж ирж яваа сайхан цагийг өгтөж өтгөс бууруулаад ахトゥ төрөл төрөсөд хот айлаараа зөвлөрч өнгөрсөн хугацааны алдаа оноогоод өгнөн ирээдүйн ажил амьдралаа төлөвлөж баярладаг баярлалаа. Энэ өдөр ерөөсөн ерөөл биелдэг гэж бэлгшээдэг. Дэлхийн нийтийг цар тахал хамран амаргүй байсан ч хүн төрлөختөн бид шинжлэх ухаанчаар өвөггүй тэмцээр гарцыг олж хэвийн жаргалтай амьдралд эргэн орох цаг нэгд орчжээ. Дэлхийн үндэсний боломжит 300 гаруй сая хүн тэмдэглэдэг ЮНЕСКО-д бүртгэлтэй олон улсын энэхүү баярыг Монголын ард түмэн өргөн дэлгэр тэмдэглэсээр ирсэн билээ. Туурцгаар Монгол улсынхаа хөгжил цэцгэлтийн төлөө Монгол казах түмэн нэгэн айл болон өвөггүй хөдөлмсөөр ирсэн юм аа. Улс уун болс нах муул болсон Монгол улс мандан бадаргэ та бүхэнд Наврын баярын мэндийг дахин дэвшүүлээ. Баярлалаа.